Монбалмет компани Монгол банктай 2003, 2005, 2006 онуудад арилжааны ерөнхий гэрээ байгуулсан. Улмаар 2006 онд Монгол банкны ерөнхийлөгчийн тушаалгаарч алт олборлогч компаниудтай байгуулж байсан арилжааны гэрээг дуусгавар болгосон байна. 2006 оны 12 дугаар сарын 31-ний өдөр Монбалмет компанитай байгуулсан арилжааны гэрээг дүгнэж тооцоо нийлсэн бөгөөд гэрээг цааш сонгожээ. Улмаар Монгол банк Монбалмет компани төлөх ёстой 10 тэрбум төгрөгийг төлөөгүй. Гэрээний үүргийг гүйцэтгээгүйтэй холбоотойгоор Сүхбаатар дүүргийн иргэний хэргийн шүүхэд гомдол гаргасан байна. Энэхүү нэхэмжлэлтэй холбоотойгоор 2016 онд Монбалмет компаниас тайлбар ирүүлсэн бөгөөд уг тайлбарт хөө хилэлцэх хугацаа дууссан учраас иргэний хэрэг хянан шийдвэрлэх хуулийн дагуу хэргийг хэрэгсэхгүй болгож шийдэж өгнө гэсэн байна. Ингээд Сүхбаатар дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхээс 2016 оны 6 дугаар сарын 30-ны өдөр төрд төлөх ёстой байсан 10 тэрбум төгрөгийн асуудлыг хэрэгсэхгүй болгосон хэмээн хуульч гишүүг баяр ярьлаа. Монбалмет компани нь Монгол банкнд буюу Монгол төрд төлөх ёстой 13.6 тэрбум төгрөгөө төлөөгүй гэрээний үүргээ гүйцэтгээгүйтэй холбоотой өөрөөр хэлбэл Монгол банк нь Сүхбаатар дүүргийн иргэний анхаарал шүүхэд нэгэмжлэл гомдол нэгэмжлэл гаргасан байдаг. Хөө хилцэх хугацаа дууссан учраас иргэний хянан шийдвэрлэх хуулийн 75-2-1 зааснаар хэргийг хэрэгсэхгүй болгож шийдвэрлэж өгнө гэдэг хүсэлтийг өгсөн байдаг. Тэр юу гэдэг хэрэг хэргийг хэрэгсэхгүй болгож шийдвэрлсэн. Өөрөөр хэлбэл Монгол төр төрөх ёстой байсан татвар төлөгчдийн төлөх төлбөр болох 13.6 тэрбум төгрөгийг хэрэгсэхгүй болгож шийдсэн шүүхийн шийдвэр хүчин төгөлдөөр хэрэгжилсэн. Түүнчлэн Монгол банкны удирдлагууд шүүхийн шийдвэрийг хүчин төгөлдөр гэж үзсэн учраас давж заалдах хяналтын журмаар гомдол гаргаагүй. Харин хөө хилэлцэх хугацаа дуусны дараа нэхэмжлэл гомдол гаргасан. Тиймээс Монгол банкны эрх бүхий албан тушаалтнууд болон итгэмжлэгдсэн төлөөлөгч нар авилах ашиг сонирхлын зөрчилтөө байж болзошгүй гэдэг үндслээр шалгуулахаар авилахтаа тэмцэх газар хандаж байна гэлээ. Энэ талаар бид дараа дараагийн мэдээллийн хөтөлбөрөөр холбогдох байгууллагуудаас тодруулж дэлгэрэнгүй мэдээллийг хүргэх болно.